За өнөөдөр энэ яшиг юм уу? Арга хэмжээний өрөө хорхогны үйл ажиллагаа үзэж байна. За ширээний засаж чимэглэлт бол бас байна байна. Байна байна. Байна байна. Тэрэмд. На чи юу вэ? Шива яа. За манай бүлгийнхэн тэнд хохон хийж байна. Үрэ. Тана. Яна ямар муухай чалк гэндэлдэг шүү дээ. Тин чулуунд дээр зүсхөр болсон байх. Аа шууд. За та бүхэндээ хорхон зүйл үзүүлэх гэж байна. Аа тийм гэсэн юм байна. Тан биш үнэн. Аа вэч вэч. Наач бослог намна байж. Яхан байж. Чулууд өсөөч. Энд бол чулуун уустаа гайхамшигтай. Халах гэж оролдсон. Оо, за мах ихлэд хэдийг тэлсэн. За байж. Шүлөө уустал, шүлөө уустал. Ногоо уустал юм байна. Нэ, шүлөө чулуун уустал шүү дээ. Тэг. За энд бол хэдийл мах вэ? 40 мах уу? Да юу юм тэлгэрээ. Оо ногоогоо бэлтчихлээ. Яа зилцсэн. Тагаа биш нэг байна. Ногооны ба. За тулгаах ерөнхий павер. Атра байда. Атра байда. Тус павер баска. Үрэ байда. Туслахын туслах үрэ. Харчаа. Харчаа. За ногооны ногооны павер. Бодро. Ерөнхий намнан байж байгаа. Аа зөв. За ерөнхий зөвлөх. Зөвлөх хатсан бай. Тийм би зөвлөхөр нөгөө намны ерөнхий. Аа за. Тэгээ ахлах тоогооч гэдэг. Тэгээ тоогооч нь тусах гэдэг. Махчаа.